Бид нэг баг байхад Польшийн хаа Нохойдоо дөрвөн танкчин гэдэг их гоё кино гараад нэгнээдээ цугларч их үздэг байж үлээ. Тэр үед телевизтэй айл их цөөхөн байсан юм а. Сүүлд санахнаа халтар цараад гараад л монголчууд даяараа бүгдээрээ хамт үздэг байсан. Одоо бол тийм байхгүй болсон баха. Тэгвэл хэдүүлээ хамтдаа нэгэн сонин туршилт хийгээдэх юм. Нэгэн айлд очиж кино хамт үзцгээе. За ингээд явж хэдэн айлын хаалга тогшъё. Байгаа болов. Дараагийн айлыг юу? Дараагийн айлыг тогшиж үзье. Эмбэ. Ганхуу ах нь байна. Сайн байна уу? Сайн байна дөө. Танад кино үзэж болох уу? Одоо юу? Тий. Манайх зочинтой л юм байх. Тийм үү? За зүгээр зүгээр. Баярлалаа минь. За шүү дээ. Хоёр дахь айл амжилт. Тэ зүгээр. Хоёр айлын хаалга тогшлоо, бүтлгүүтлээ. Гэтэ шантрахгүй. Дараагийн айл руугаа бүгдээрээ явцгаая. Гурав дахь айл дээр ирлээ. Бүтэх болтугай. Ерөөс ороод үзье хэдүүлээ. Байгаа болов. Хин бэ? Аа, ганхуу ах нь байна. Сайн байна. Ой, сайн юм дөө. Танад ороод кино үзэж болох уу? Манай кино. Тий. Хм. За юу гэсэн та? Баярлалаа. За, юуны өмнө ахыгаа гэртээ орохыг зөвшөөрсөн түнэртээ баярлалаа. Тэр гэрээ эзэдтэй танилцъя. Нэм давг. Нэм давг. Хулан. Хулан. Мэддэг нэр хин гэдэг? Нандан. Нандан үз нөө ямар гоё нэртэй. Мэд юу хийдэг вэ? Мортүр гэдэг хуцаа. Аа за. Менежер хийдэг. Аа за. Энд үү? Би болохоор хоёр хүүхдээ байгаа гэртээ. За за за. Гоё баяртай юм байна. За, Univision-ы киног хэр үздэг вэ? Гэртээ байдаг хүмүүс л нэлээд үздэг байх та бодвол тий. Аа, нэг үздэг шүү дээ. Тийм үү? Хаяал Тийм үү? Тэр нэг гэр бүлээрээ байхдаа л нэг Амралтын өдөр тий нэг кино үзчихье гээл. Ер нь бол Univision-ы зүгээс бол маш олон үйлчлэгээнүүдийг бид нар санал болгодог. За, сүүлд нэг 3 шинэ үйлчлэгээ санал болгож байгаа. Тэрний нэг нь кино бэлгэлэх. Тийм ч үүднээс ахын танад өндөр хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд дүүнертэй бас нэг гоё кино бэлгэлье гэж шийдсэн. Үүнээс гадна Univision-ийн бас хоёр гоё үйлчлэг нэмсэн байгаа. Тэр нь 50% off буюу 50% хөнгөлөлтөөр кино үзэх. Яг амралтын өдрөөр болцсон хүмүүс чинь гэртээ кино үздэг ш. Танд ч бас тэгдэг байх тийм үү? Буцаа амралтын өдөр. Тэгвэл даваагаас пүрүү гарагд бол цөөхөн хүмүүс кино үздэг юм байна л да. Тэгээд тэр хүмүүс зориулаад даваагаас пүрүү гарагд тэр цэсэнд орсон бүх кинонуудын 50% нь одоо хөнгөлөлтөөр юм үзэх ийм гоё үйлчлэгээ байгаа. А дараагийн нэг үйлчлэг нь бол одоо нийгэм ингээ хөгжөөд хүн болгон их өөр өөр сонирхолтой болчихлоо те. Ялангуяа спорт нэг ирсэн сонирхолтой байхад нэг хэсэг нь урлаг сонирхолтой байх ч юм уу, эсвэл гэр бүлийн ч юм уу. Тэг ингээс гоё ингээд англиад ийм цэс гаргасан байгаа. Одоо жишээлбэл яг бүр ингээд сагсан дуртай хүмүүс зориулсан кино, бүсгүүчүүдийн кино, гэр бүлийн кино гэдэг юм уу те. Бас нэг ийм шинэ цэс гаргасан байгаа. А надад хамгийн их таалагдаад байгаа цэс нь болохоор энэ кино бэлгэлэх. За тэгвэл бүгдээрээ киногоо үзэх үү? За. Ахт нь юу ч хэрэгтэй. Univision-ы гэрээний чинь дугаар амт хөрөндөө. Чэйжэр бол мэдгүй шүү дээ. Утсан дээр бол. Тийм үү. А тэрий чинь ах нь нөгөө гэрлүүгээ уцтаад хилээдэх юм. Тэгээд тэндээс одоо танаа дугаар руу кино бэлгэлнэ гэсэн үг шүү дээ. Та шууд гэрийнхаа интернетээс шууд. Тийм. Би одоо өөрийнхөө Univision-ээс танаа гэрэний өөрөө ингээд киногоо бэлгэлж байгаа. Та нар миний өгсөн киног одоо үнэгүй үзнэ л гэсэн үг байхгүй. Тэгэхээр одоо энийг турших гээд байхгүй юу? Хэд гэнэ юм бэ? 33 10 54 35. 33 10 35. За ах нь 9 чич. Гэрлүүгээ явуулчих. Байна. Аа, сайн нэг дугаар явуулчлаа. Аа тийм. Миний охин над дугаар руу Химэр гэдэг кино аав нь сонгоцсон байгаа шүү заа. За хийчээрэй. За баярлалаа. За ах нэг рүү илчлээ. За баярлалаа. За чи одоо цэцрэг ороод үзтээ. Одоо ирсэн байх хэвээр. Оо за одоо гараад ирлээ Химэр гэдэг. За тэг бүгдээрээ үзцгээе. За. Энэс их эрсдэлтэй зураг авсан байгаа шүү дээ. Жохон хөвгтөхэд те. Зоригтой хөвгт. Тэ энэ айгүй хөөрхөн тоглосон хөвгт. Ер нь бол тэгэл киноч хэцүү юм байл л дээ. Ер нь бол яг тэр дүрэндээ орж тоглоно гэдэг бол үнэхээр бас хавьяас шаардсан шүү. Энэ зураг мураг бол их гоё авсан байна. Энэ хүртэл Энэ хэсэг бас их гоё. Аа. Энэ орос зэрэг нь морин аваад морин аварж байгаа байхгүй. Тэгвэл хаа газар нэг морь дуртай хүмүүс бас те. Ганц монголчууд биш шүү дээ энэ тэгэл те. Яг тэр би нэг эбитэй ярьж хахад яг ингээд нөгөө морь мал оролцоогууд тийм кинод бол бас ингээд хүмүүс оролцож байгаа кино айгуу шиг ингээд те. Яг ингээд амтан оролцож байгаа кино зураг авах айгуу хүндрэлтэй юм байлаа. Яг тэгээд тэр нөгөө энд зогс гэж хэлдэг гэж хэцүү шүү дээ. Тэгээд чинь айгуу сургуультай морь байх хэрэгтэй. Энэ морь өстой айгуу мундаг байсан гэдэг аахгүй тий. За хүүхдэд жоон сонирхолтой багш гэдэг үг юм. Ундраад. Одоогийн хүүхдүүд өөр юм үздэг болсон дөө. За кино таалагдсан уу? Таалагдлаа. Гоё ад жаргалтай төгсдөг юм байна. Тий. Одоо Гоё кино хийдэг болсон юм монголчууд. Ер нь сүүлийн үед сайжраад байгаа шүү. Тийм их сайжирсан. Нэг хэсэг бол бас жоон хэцүү байсан уу юу би. Чиний таалагдвал. Маш их таалагдлаа. Ялангуяа морь оролцсон кино болохоор. Морь нь яасан ч ухаантай. Харин гоё яг хүмүүсийг тоглолцсон байгаа шүү дээ. Ингээд бүр тий илүү ч юм шиг тоглолцсон юм шиг харин тий. Уйлж байгаа мөрж байгаа тий доголж явж байгаа юм тий. За ямар ч байсан маш баярлалаа. Тэгээд дахиад нэг кино үзэх бололцоо та хоёрт олгоё гэж шийдлээ хань. Тэр нь би 60 секунд гэдэг нэг тэмцээн байдаг шүү дээ. Яг нэг нь ингээд толгоон дээр үг бариад нөгөөх нь үг үйллээрээ янгууд таадаг тий. Мэднэ шүү дээ. Тийм тэмцээн байдаг шүү дээ тий. Тэрийг бэлдээд ирсэн яхан. Тэгээд та хоёр хоорондоо тоглоод ах нь таймер барьчих, цаг барьчих. Тэгээд 60 секундын дотор 10 үг таах юм бол ахаад нэг кино бэлгэлье. Шийдлээ. Болж байна уу? Төсөөлж байна уу? За. За бэлнэ үү? За эхэллээ шүү. За старт. Аа л юу гэдэг лээ? Арц. За. 1. Аа сая юу хүү ээжтэй ямар цэцэг авч өглөө? Осон руу. За. 2 3 гэлцэх юм байна. Аа нөгөө нэг Австрал твд гэдэг юм урт хөзөөтэй нөгөө шувуу. Тэмээ харуул. За. Ингээд гоё хүмүүст ингээд цацдаг чаа. Сүрчиг. Өнстөөс. Аа сая наасаа чалцж байна. 40 секунд үлдлээ. Сая ямар кино үзлээ? Тийм үү. За. Үгүй ямар юуны тухай үзлээ? Ямар амтны тухай үзлээ сая? Хөрмөр. Аа за. Аа хүмүүс ингээд бөөнөрөө цуглараал ингээд дууж молгоч юу лээ? Дууж хурдаа суудаг юу ч юу ч гэдэг. Буугаалуу. Тийм чи. За. Аа сая нэг айгу муухай морин нөө хулийлаа авчирч чинь. Бодорч. За. За. Аа алгасан. Сая юу морин дээр юу тогтвол лээ? Мэл. За. За за. 60 секундэд 9. Гэтэ аюу хурдан явж байна. Тэгээ яг уг нь бол 4 9-оор 10-ыг таарстай. Тэгээ зүгээр 9 гэдэг бол одоо маш сайн амжилт. Анхны явуулсан дахин нэгэн кино та хоёрдоо бэлтлэе гэж бодлоо. Тэгээд өнөөдөр орой гэр бүлтэйгээ сайхан үзээрэй. Гэртээ очиод гэрээсээ та хоёр руу явуулчих. За. За баярлалаа. Өстой баярлалаа. За. За өстой баярлалаа. Өстой гоё үйлчлэг явуулсан байна. За өстой нэг урайлгхан хоёр хөөрхөн дүүтэй танилцлаа. Эрдэнэлгийнхаа найруулсан Хэмэр хэмээ киног хамтдаа бүгдээрээ сууж үзлээ. Бага насны дурсам сайхан сэдэрлээ. За ингээд Univision-ы кино ертөнцөөр бүгдээрээ хамтдаа аялцгаая. Кино үзэх үү?